мэдгэдэхүйц хүндрээд ирсэн энэ үед гурил тэжээлийн хангалтын асуудлыг тэжээлийн нөөцийг одоо холбогдох байгууллагуудаас мэдээг нь аваад үүнтэй уялдуулаад ирэх хавар хүртэл 3-4 сар хүртэл одоо энэ зуд зурхан үргэлжлэх учраас нөөцийн одоо холбогдох байгууллагуудаас сонсоод түүнтэй холбоотой шаардлагатай болвол одоо алслагдсан аймагуудын тэжээлийн хангамж 1-дүгээрт 2-дүгээрт гурилын одоо хүнсний хангамжтай холбоотой мэдээллүүдийг сонсоод үүнтэй холбоотой гайл нөөтийн татвараас чөлөөлөх боломжийг судлаад засгийн газар чиглэл өгсөн юм тогтоол гаргуул одоо байнга орогоор хэлцээ тогтоол гаргуул яасан юм бэ гэсэн юм саналтай байна. Яг гэвэл одоо улсын хэмжээнд цасан бүрхүүл одоо бүх нутгийг хамарсан Хангаан нутаг, Говийн нутаг, Алтай нутгуудаар одоо асар хүндрэхээр төлөвтэй болчлоо. Бид нар 71 сая гаруй мал өвлжнэ гэж байгаа. Эдгэрийн ха одоо тэртээ дөрөв бэлчихгүй, бэлчээрээсээ тэжээл байхгүй учраас гар дээрээс тэжээх нөхцөлийг бүрдүүлээд энэ импортын өрөл тэжээлийн гайлыг нөөцтэй чөлөөлөх болцог холбогдох байгууллагууд нь чиглэл өгөөд судлуулад үүнтэй холбоотой засгийн газар руу чиглэл өгсөн тогтоол гаргая гэсэн юм саналтай байна. За энэ асуудлаар улс их хурлын нэгдсэн чуулган дээр мэдээлэл хийгдэж за манай улс их хурлын гишүүд асуу тодруул санал бодлоо илэрхийлж улс их хурлын дараагаас энэ мал аж ахуйн өвлжилтийн байдлаар холбогдуулж ойрын хугацаанд авч хэрэгжүүлэх ажлын чиглэл өгсөн тэр улс их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны тэмдэглэлийг манай байнгын хороо татаж авч ойрын хугацаанд авч хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө гаргаж за яг тэр дагуу судалгаа тооцоолсон холбогдох байгууллагуудаар хийж ойрын хугацаанд байнгын хороо руу асуудал оруулж ирэхээр ингэж төлөвлөж ажиллаж байгаа гэдгийг хэлий. Өнөөдрийн хуралдаанаар бол бэлтгэл хангагдаагүй бол одоо орж ирэх боломжгүй байна. За цэрэн моц гүшүү.